Монгол улс нүүбийн гишүүн дэлсснээр за тэр дотроо манай хөдөө аж ахуйн салбарт нүүбийн одоо тусалцаа дэмжлэг бол энэ 60 жилийн хугацаанд хангалттай сайн одоо үзүүлж ирсэн. За энэний дотор мал аж ахуйн салбарыг одоо хөгжүүлэх, ялангуяа мал сүргийг эрүүлжүүлэх, за тэгэд малын эмч зоо техникийн одоо албыг үүсгэн бэхжүүлэх, мал эндлийн одоо биоэлтмэлийн үйлдвэр лабораториудыг одоо бэхжүүлэхэд нүүбээс одоо үнэтэй дэмжлэг тусалцааг үзүүлснийг би бас одоо онцолж хэлхийг хүсэж байна. За мөн Монголын газар тариалангийн одоо салбарыг хөгжүүлэхэд ялгаа авахгүй нэгдсэн үндэсний байгууллагын тусалцаа дэмжлэг бол их чухал байсан. За манай хөдөө аж ахуй тэр дотроо мал аж ахуйн салбарт тулгардаг хамгийн том одоо уур амьсгалын өөрчлөлтийн нөлөөтэй хамгийн том бэрхшээлийн ганц удаан асуудал байгаа. За ялангуяа 2001-2011 онд тохиолдсон одоо зуудаар малгүй болсон малчтыг одоо малжуулах, тэдний амьдрал ахуйг тэтгэхэд бол нүүбийн үзүүлсэн дэмжлэг тусцсан бол их чухал байлаа. Тэгэхээр энэ ганц удаан асуудлыг одоо бид нус амжилттай даван туулахад энэ цаг уурын урдчилсан мэдээлэл маш их чухал байдаг. За тэгээд энэ гамшигаас хамгаалах одоо чадах бол онцоо чухал байдаг. За энэ чиглэлээр бол мөн нүүбийн байгууллагууд энэ цаг уурын мэдээллийг малчтад хүргэх, урдчлан дамжуулах энэ чиглэлд бас одоо дэмжлэг туссан үзүүлсэн. За мөн онцгой байдлыг гамшигаас хамгаалах хууль эргэцүүлэн орчин сайжруулахад бол бас цагх дэмжлэг туссан үзүүлсэн. Хүнсний үйлдвэрлэлийг одоо сайжруулах, улам одоо шатахиулах, за тэгээ Монгол улсын экспортыг нэмэгдүүлэх энэ чиглэлд бол үнтэй одоо тусцоо дэмжлэг үзүүлж байна. Ялангуяа махны экспортыг нэмэгдүүлэх, махны өртгийн сүлжээг одоо өргөжүүлэх, мөн сүүний аж ахуйнуудыг одоо хөгжүүлэхэд үзүүлж байгаа дэмжлэг тусцааг бол би дурдж байна. Энд одоо онцолж нэг хэлэхэд энэ малын эрүүл мэндийг хамгаалах тухай хууль, мөн малын генетик нөөцийн тухай хуулийг батлан гаргахад бол бас энэ хуулиудын төслийг олон улсын жишгт нийцүүлж боловсруулахад нүүбийн одоо байгууллагууд бол үнэтэй мэрэгжлийн одоо тусалцаа дэмжлэг үзүүлснийг онцлон одоо тэмдэглэж байна. За энэ бүхний үр дүнд бол одоо бид цаашаагаа энэ өөрийнхөө одоо Монголын мал сүргийг, мал аж ахуйг амжилттай одоо хөгжүүлэх, за энэ уур амьсгалын өөрчлөлтөнд тасан цогцох чадвархийг бий болгох, за тэгэд уур амьсгалын өөрчлөлтөнд тасан цогцсон чанартай сайн үлдрийн одоо малтай байх энэ одоо нөхцөл болцоо мөн хангагдж байгаамаа. За түүнээс гадна нүүбийн байгууллагуудаас үзүүлж байгаа нэг гол чиглэл нь бол энэ хүнсний хангамж, аюулгүй байдлыг сайжруулахад бидэнд бас энэ өнгөрсөн жилүүдэд их үнэтэй дэмжлэг тусалцаа үзүүллээ. Монгол улс бол өөрөө бас энэ нүүбийн одоо гол байгууллага, хүнс хөдөө аж ахуйн байгууллагын үүсгэн байгуулсан хүнсний хөтөлбөрийн одоо нэг хэсэгт нь хамрагдаж явдаг. Энэ хөтөлбөрийн дор бол биднээс энэ хүнсний эрхцэн одоо комиссар баталж гаргасан олон одоо чухал стандарт, арга хэмжээнүүдийг одоо хэрэгжүүлж ажиллаж байна. Нүүбийн байгаль орчны хөтөлбөрийн хүрээнд бол биднээс энэ биологийн олон янз байдлыг хамгаалах, байгаль орчны доройтлоос одоо сэргийлэх, өрчлөн сэргийлэх, ой нөөцийг хамгаалах, ойг нөхсөн сэргээх чиглэлээр бол одоо олон төслүүдийг хэрэгжүүлж хамтарч одоо ажиллаж байгаа сэтгэл хангалуун байдаг. За энэ бүхэн бол монголчууд бидэнд энэ нүүбийн гишүүнээр эдлэсний одоо ач тус хувь нэмэр хишгэн одоо хүртэж байна гэж ингэж ойлгож явдгаа.